бичиг баримт бол үнэхээр бас хөлс хүч шаардсан анхаарал төвлөрүүлсэн сайн бичиг баримт болж байгаа гэдэгт санал нэг байна. За би бас нэг 2-3 одоо санал гаргая. 170 дугаар хуудсанд байгаа хөдөлмөр эрхлэлт ба гарааны бизнес гэдгийгээс жижиг дунд бизнес бичил жижиг дунд бизнес гэдэг салгахчул яасан юм бэ гэж оюу эрдэн гишүүнээс. Энийг тусад нь гаргаад тэгэхгүй бол гарааны бизнес бичил жижиг дунд бизнес дотор холилдоод байна гэдгийг бас. Тэгвэл одоо би яг тэр жижиг дунд бизнес гэдэг дээр нь тодорхой томьёолоодыг энэ хоёр хуудсанд багтаагаад бэлдээд өгье гэж хүсье. За тэр 174 дугаар хуудсанд байгаа 3.3.16 дээр би нэг бас нэг 2-3 санал байна. Бичил жижиг дунд бизнес эрхлэгчнэр бев цагт хэвшэнэ уучлаарай. Би нэг асуулт асууж байгаа хүн рүүгээ харж ярихгүй бол тэгээд sorry. Тэд бичил дунд бизнес эрхлэгчнэр бол ер нь дилинкэн зээл хүсдэггүй маа гэдгийг бас манай төрийн байгууллагын бас ойлгох ёстой шүү. Ерөөсөө бичил жижиг дунд бизнес гэхлээрээ зээл гэдэг ойлголт бол одоо энд ингээд үнэртэй байнал та. Тэгэхээр би зөвхөн 3.3.16 гэв шүү дээ. Жижиг дунд бизнес эрхлэгчдийн сонирхлыг дэмжиж хууль эрхцээ орчинд тууштай дэмжинэ гэсэн үгээр оруулал зүгээр байна гэж. Хууль эрхцээ орчинд тууштай дэмжинэ. Энэ их оновчтой болох болов уу гэдгийг та анхааралтай аваач ээ гэж. Бас хариулж бас болно шүү гэдэг бас хэлий. За энэ орлогод нийцсэн орон байр гэдэг дээр одоо энэ 3.2.7 буюу энэ 169-р хуудсанд надад нэг тодорхой санал байна л да. Энэ дээр бол одоо би бүр ингэж оруулал яасан юм бэ гэж бодож байгаа. Багш эмч нарыг яг багш эмч нарыг одоо хөнгөлтөө одоо нөхцлөөр орон байраар хангана гэж оруулал. Бид ерөнхийдөө багш нар одоо ямар орлогоор орон байртаа болох вүлээ. Өнөөдөр хүнсээ хангаад одоо хүүхдүүдээ сургалтын төлбөрийг зөвлөд ойр зуурын юм хангаад бол 40-50 жилийн дараач байртаа болох боломжгүй гэдгийг бол бүгд ойлгож байгаа. Ипотекийн одоо 8% зээлийг төлөд энэ үнэхээр боломжгүй орон байраа. Тэгэхээр энийг бол одоо би бүр одоо энэ 30 жилийнхаа одоо энэ зорилтонд заавал оруулж өгөхийг бас танаас бас хичээл дүнгүүлэн хүсье гэдгийг бас та бас хүлээж авах болов уу гэж бодож байна. За зөвөр 2-3 бас нэг шүүмжлэлтэй зүйл бол байна л да. Энийг бас та бас өөрөө юу гэж бодож байгаа юм бол энэ төрийн оролцоо бол энэ шаш шатанд бол одоо нэмэгдэж байгаа юм байна л гэж би ойлголоо л да. Төрийн оролцоо шаш шатанд нэмэгдэж байгаа юм байна. За энэ байж болох ба. Тэгвэл төрийн хариуцлагын тогтолцоог ер нь яаж дэвшлүүлэх вэ? Төрийн албаны хариуцлагын тогтолцоо гэдэг зүйл хамгийн чухал байх ёстой. Ер нь одоо төрийн алба хариуцлагын тогтолцоог үгээсээ болоод энэ төрлөө хандсан одоо энэ ард түмний одоо энэ юу гэдэг юм те одоо тийм шүүмжлэл бүх зүйл чинь энэ төрийн албаны хариуцлагын тогтолцооноос л болж байгаа. Ер нь бол бид биш те ер нь бол одоо эдийн засгийг сайжруулах гэвэл одоо ирээдүйд бол хүний хөдөлмөр эрх сонирхлыг л дээшлүүлэх ёстой. Хүн хөдөлмөр эрх сонирхолтой байх ёстой. Одоо энэ Facebook, Twitter-ээр явж байгаа асуудал энэ улс төрийг сонирхдаг биш, өөрийнхөө бизнесийг тойроод хоорондоо маргалддаг, шинэ санаа гаргадаг. Энэ рүү одоо 80-90% нь анхаардаг байх ёстой. Одоо 80-90% нь ингээд бид 76-аар анхаардаг. Ийм байж бол одоо хөгжил бол явахгүй л те. Тэгэхээр төрийн оролцох шат шатанд багасгах ёстой. Дээрэс нь хүн амын хөдөлмөр эрх тогтолцоог хөдөлмөр эрхлэх сонирхлыг дээшлүүлэх ёстой. Энэ сонирхол дээшлэх юм бол за хоёрдын сайд харуулъя. За Ганбатар гишүүнд бас талархаж байна. Яг тэгэхээр маш сайн уншсан байна. А хөтөлбөрийг яг одоо заалтаа нь 3.2.7 гэдэг ингээд ийм ажил хэрэгч байдлаар ингээд л ер нь хандуул энэ маань их сайн хөтөлбөр болж гарах бах. А өнөөдөр бол бид нар хилцэх хэсгээ шийдэж байгаа. За хилцэх хэсэг шийдэгдсэний дараа бүх байнгын ороогоор орно. За бүх байнгын орооны дарганаар одоо энэ дээр бол одоо өөр өөрсдийн одоо байнгын орооны мэрэгжилтэнгүүд ба бусад одоо тийм мэрэгжлийн байгууллагуудын байр суурираар яаж ч өөрчилж болохоор байгаа. Энэ бол одоо улсын их хурлын онцгой бүрэн эрхийн асуудал. За засгийн газрын зүгээс ажлын хэсгийн зүгээс бол бид нар
ийм төвшөнд одоо байвал яасан бэ гэдэг л үзэл баримтлыг л одоо оруулж ирж байгаа. Тэгэхээр та өөрөө өөрчлөлт явах юм боломжууд бол байгаамаа гэдгийг бас хэлхийг хүсэж байна. За ер нь бид нар олон улсын байгууллагуудын судалгаан дээр нэлээд үнэлсэн тантай бай яг санал нэг байна. Тэрний юу гэхээр хөдөлмөрийн үнэлэмж за тэр дундаа итэвхтэй иргэд за тэр дундаа одоо хөдөлмөрийн зах зээл дээр оролцох иргэдийн оролцоог хөдөлмөрлөх боломжийн одоо хөсөлмөрөөдөлтөй болгож сайжруулж ижил хөгжил болд юм байл. Жишээлбэл 1960-аас одоо 1990 он хүртэлх улс орнуудын хөгжсөн бас хөгжөөгүй түүхүүдийг бидний хувьд бас авч наривчласан судалгаа хийж үтсэн. Энэ судалгааны материал бас надад байгаа. Энэ дээр дотоодын нийт бүтээгдэхүүн хүнд ноогдох энэ харьцаагаар шалгуур үзүүлэлтийг аваа яваадсан. Тэр нь боломжгүй болоод тэгээд жишээлбэл одоо бидний жишээ авах дуртай Солонгос улс бол эмэгтэйчүүдийн хөдөлмөрт оролцох оролцоо нөгөө гэрте байдаг юм тухайн улс орны соёлоос болоод маш их байгаа юм байна гэдгийг олж харсан байна. Ингээд эмэгтэйчүүдийг яаж хөдөлмөрт илүү идэвхтэй оролцуулах уу гэдэг дээр засгийн газар 12 жилийн ийм том хөтөлбөр боловсруулсны дараа Солонгос улсын эдийн засаг болон хөдөлмөрийн бүтээмж эрс дээшилсэн ийм шийдэл түүх бас байна. Тэгэхээр бидний хувьд ч гэсэн одоо хүн ам цөөхөн ажиллах хүчний хомсдолд орох магадaltaй ийм тооцоо судалгаа гарсан нөхцөлд яаж хүн бүхэн хөдөлмөрлөх үү хөдөлмөрийн үнэлэмж өндөр байх уу гэдэг энэ зүйл рүү л одоо энэ нэг чинэлэг дундаж давхрах гэдэг ойлголтын одоо суур философи бол бас чиглэж байгаа маа. Тэгэхээр жижиг дунд үйлдвэрлэлтэй холбоотой, үйлчлэлийн салбартай холбоотой олон асуудал дээр бас илүү тийм бүтээлч хилцүүлэг цаашдаа өрнөд явах бол боломжтой гэж үзэж байна. За зөв төрийн оролцоо их байна гэдэг энэ зүгээр байдлыг одоо зөвөр хүлээж авах зүйтэй байхаа гэж бодож байна. Тэрний үгээр жишээлбэл төмөр замтай холбоотой ч юм уу. Жишээлбел боловсруулах үйлдвэртэй холбоотой ийм одоо суур стратегийн томоохон асуудал дээр төр хувийн хвшлээ дэмжиж түншлэж ажиллахгүй бол болохгүй байна гэдэг ийм дүгнэлтийг манай хувийн хвшлийнхэн мань өөрсдөө бас гаргасан. Жишээлбэл аялжуулчлал. Жишээлбэл аялжуулчлал дээр одоо ч ил зочд бодлоо дүүрээд 1 сая жуулчин болох зорилго тавьсан. Яагаад биелээгүй вэ гэвэл энэ бас төр дээр тодорхой хэмжээний шийдэх зүйлүүд байна. Тийм учраас хамтарсан ийм стратегийн зорилтуудыг дэвшүүлээ. Ялангуяа саяны тэргүүлэх салбараар зарлах гэж байгаа 6 салбар дээр ийм байдал руу явах нь бол илүү одоо нэг хөгжил хурдцтай болоход бол чухал юм аа. А тэрнээс энэ дээр төр бүхнийг одоо оролцоод хувийн хвшлийн урдуур орж алхах гэсэн ийм зүйл байхгүй. А баялаг бүтээгч дугаасаа хувийн хвшил байна. А тэрэн дээр яаж стратегийг дэмжиж зарим хөгжлийг уялдуулах уу гэдэг энэ зүйл дээр одоо бас төр тодорхой хэмжээнд оролцохгүй бол бас болдгүй мэнэ гэдгийг бас ялангуяа одоо энэ жижиг улсын түвшингээс том улсын түвшинд гарч ирсэн энэ улс орнуудын түүхөөс үүнийг өөрөө нотолж байгаа юм аа. За удирдлагын хэв юм те бас энэ дээр тодорхой засаглалын асуудал байгаа учраас. За нэгдүгээр микрофон ажиллах хэсэг. За та бүхний нүдэнд ямар нэгэн айлтгий хамгаалалтын гишүүн маш чухал асуудал өнцөөчөөс энэ хариулъя. За олон нийт чухал суул хавцад бид 1995 оноос хойш манай засаглалын гол үзүүлэлт болох засгийн газрын үр нөлөө засгийн газрын одоо чинь болон төрийн албаны зохицуулалтын энэ чанарт бол индексүүдэд дүн шинжилгээ хийсэн. Яг өнөөдрийн байдал бол 100-аас бидний үнэлгээ бол 45-аас 50 хооронд байна. Тэгээ энийг сая хэлсэн одоо хүний хөгжлийн индекстэй хамаардын бодоод үзэхээр зэрэг одоо хүчтэй хамааралтай гэж харж байгаа. Тэгэхээр өөвөл энд бид засгийн газрын үр нөлөөний улам зохицуулалтын чадварыг сайжруулахгүйгээр цаашдаа бол бизнес ч гэсэн нийгмийн одоо шинэ бодлогыг ч гэсэн хэрэгжүүлэхэд бэрхшээл үүсэж байна гэсэн ийм одоо дүгнэлтэнд хүрсэн. Тэгээ энэтэй холбоотойгоор одоо бид саяны комбатор гишүүний хилээд байгаачлан ер нь өмчийн харилцаан дээр бизнесийн салбарыг болон одоо шинэ төрийн өмчлөлт компаниудад ямар шиг одоо засаг хэрэгжүүлэх юм бэ гэдэг бас тодорхой зорилтууд дэвшүүлсэн. Энэ дээр би тодруулъя гэж бодож байна. 5.218 байгаа. Энэ дээр хөрөнгө оруулалт өмчийн эрхийг хамгаалах тогтвортой байдлыг хангах бодлого зохицуулалт боловсруулалт болгож хувийн өмчийг бүрэн хамгаалсан эрхцөө орчныг бүрдүүлнэ гэсэн байгаа. Энэ бол манай засгийн газрын үр нөлөөний болон зохицуулалтын маш чухал үзүүлэлт учраас энийг цаашдаа анхаарахаас өөр аргагүй гэдэг ийм одоо шинэ судалгааны үр дүн судлаач хэлээд энэтхэ үйлсэн зорилт төвшгцэн. За төрийн өмчлөлт компани засаглалыг мөн сайжруулах ийм сайжруулах шаардлага байгаа учраас энэтхэ үйлсэн бас одоо үр ашийг нэмэгдүүлэх
шаардлагатай нөхцөлүүд бас өмчлөлийн одоо тодорхой одоо шинэ харах хэмжээнд авч болох нэ гэсэн ийм зохицуултыг бас хийсэн. За зохицуулын шалтгаантай холбоотойгоор төрийн албыг бас шийдэх зайлшгүй зарим талаар бол одоо шинэ одоо шинэ тодорхой ажлууд хийж байгаа гэсэн энийг эрчимжүүлэх шаардлага байгаа гэж үзсэн. Төрийн албатай холбоотой 5-ын 4-ын одоо 10 гэсэн тодорхой зохицуулт байгаа нь төрийн албыг ёс зүйн сахилгын хариуцлагатай одоо оновчтой болох энэ тогтцоог боловсруулах болох энийг хэвшүүлэх энтэй уялдсан маш тодорхой ажлууд бас энтэй уялдсан бас одоо шинэ шалгуур үзүүлэлтүүдийг яаж одоо дэвшүүлэх үү гэсэн тухайсан ажлууд чиглэлөөр тавигдсан байгаа. Нөгөө төгөр төрийн үйлчлэгийн чанар стандартыг бий болгох төрийн үйлчлэгийн иргэд олон нийтийн хяналт тавих нөхцөлийг бүрдүүлэхтэй болоотой бидний тавьж байгаа зорилтыг цааш нь хэрхүү гэсэн маш тодорхой одоо шинэ гурван юм одоо чиглэл бол тавигдсан. За төрийн албыг өөрөө одоо бас хөгжүүлэх төрийн албаа ашлыг одоо сургууль хөгжүүлэхтэй чиглэсэн бас ийм зорилтууд тавигдсан байгаа. Ингээд энэ бол засаглал бол эдийн засаг дээр нийгэм дээр аль аль чиглэлд нь бол тодорхой түвшинд бол бас ороод явж байгаа гэдгийг танд бас дуулгая баярлалаа. За Ганбатар гүшүү 1 минут тодруулъя. За баярлалаа. Бижил жижиг дунд бизнес эрхлэгч нар бол одоо энэ зээлс гол биш одоо хамгийн гол нь хууль хэрэгцээ орчин төрийн дэмжлэг хүсдэг шүү гэдэг бас дахин хэлье. Нэг минут дунджаас хурдан явахгүй бол энэ хариуцлагын тогтолцоо гэдэг дээр бүр төрийн албаны хариуцлагын тогтолцоо гэдэг дээр бол оюун ертөнц сайд нэлээд сайн анхаарч өгөөч гэж хэлье. Бид бас одоо санал гаргаад таны дэмжлэггүй бол бас явахгүй гэдгийг ойлгож байгаа хаа гэдэг хэлье. Тэр багш эмч нарын орон сууц гэдэг дээр бол хариуцсангүй л дээ. Энийг бол оюун ертөнц сайд нэг юм бол бас хилчүүл болно их зүгээр байна. Тэр энийг нэг заагаад өгчөхд бол нэх боломжгүй зүйл бол байхгүй болов уу. Баталгаатай орлоготой одоо эргэж юу шүүд ажилчид шүүд баталгаатай орлоготой. Тийм учраас бизнесийн салбартаа хамтраад явхад бол бүрэн боломжтой гэж харж байгаа. Энэ төрийн оролцоог таа бол ер нь бол тодорхой салбарт нэмэгдүүлнэ гэдэг нь бол зөв. Гэхдээ буцаад төрийн хариуцлагын тогтолцоог 2 3 өгүүлбэрээр нэг оруулж өгөөч гэдгийг хичээнгүүлэн хүсье. За санал хэллээ. За одоо үндсэн хуулийн танхимаас оюун дарга шүү.